За бид өнөөдрийн яг гол сэдв болох оюутлогын сэдвийг үргэлжлүүлэн та бүхэнд үргэж байна. Тэгэхээр өнөөдөр яг оюутлоготой холбоотой бас тодорхой мэдээллүүдийг өгөхөөр манай студиуд улсын хурлын гишүүн. За энэ одоо ажлын хэсэгт багтсан боловсролын гишүүн үлдсэн байна. Орой мэдрэг тийм. Тэр одоо монголчуудын хувьд 34% хуваар орсон шүү дээ. Тэндээсээ ингээд үр дараа явуулсан шүү дээ. Энийг ингээд хэглэж чинь. Тэгэхээр бидний нөгөө хүртэх ашиг маань ард түмэнд ирэх энэ уулархан баялгаас хүртэх энэ хугацааг одоо нааш чинь гэж ойлгож болохгүй гэж маш олон хүн асууж байгаа. Энэ дээр ямар тэгэлгүй яг уу одоо бид нар 34%-ийг үнгүй авах байсан шүү дээ. Тэгэхдээ яг тухайн үеийн засгийн газар их хурлын гишүүд лоббинд ороо зарим нь тийм ээ бүгд хэлэхгүй лоббинд дор 34% үнтэй авах оролцсон байхгүй юу. Тэр гэрээ хийгдхийн өмнө ашигт малтны хуулийн 5-4, 5-5 ганцхан үйлдвэр оруулаад 34% үнтэй авах юм залт оруулчихсан юм. Тэг тухайн үед бол 2009 оны одоо анхны тээзүү гэрээгээр 30 жилд 63 тэрбум долларын ашиг хүртэнэ. Энийний одоо 36-37 тэрбум доллар нь Монголын ашиг орлого болно гэдэг үсэн. Тэр үед 1 тонн зэсийн үн 4400 доллар байсан. Одоо 1 тонн зэсийн үн одоо 9000 10000 төгчлөө. Тэгэхээр чи юу 30 хэдэн мянган тэрбум доллар биш. Өөр одоо тэрнээс илүү өснө. Одоо 50-60 мянган тэрбум доллар гэж өсөх юм хандлагатай бол зэсийн үн бол жинээс жил өсөж байна. Тэгэхээр Монголын хүртэх ашиг бол одоо наашиж байгаа жилдээ бол Монгол улс оюутлогоос 1 миллиард доллар түүнес цаашлаа ашиг ирнэ хүртэх юм боломж бол нэгдэж байгаа л гэж хэлж байна. Ерөнхийдөө бол. Тэгэхээр яг ийм шийдвэр гарсан талбайтайгаар улс төрчид одоо энэ сэдвийг олсож авж дээ, тийм ээ, энэний дүрд нь орох гэж үзлээ. Ажил хийсэн бол харагдах гээ гэдэг ийм шүүмжлүүд яг бас нэг талаараа явж дээ. Тэгэхээр одоо тухайлбал таны хувьд байна, Батэрдэн гишүүний хувьд байна. За Даваасрын гишүүний хувьд байна. Яг таагурын хувьд бол одоо энэ Дубай гэрээ. За анх ер нь оюутлогын гэрээг хамгийн их анх одоо эсэргүүцэж гарын үсэг цуглуулж тэ энийг одоо өөрчлөлт оруулах хэрэгтэй гэдэг ийм байр сууриас бас ханддаг байсан шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энэ талаар бас та ер нь мэдээлэл өгч бас та өгдөөс гадна ард нь бас одоо эрдэмтэн судлаачд гэж бас олон хүмүүс ч бас байдаг байсан баг энд. Тий. Дубайн оюутлогын гэрээг сайжруулах Дубайн гэрээг өөрчлөхийн төлөө бол бас одоо бидний цөөхөн гишүүдээс гадна бас гадна талдаа бол одоо докторууд хурц доктор аварин мэд гэж сайхан хүн байла судлаач доктор одоо их сургуулийн багш доктор хүн байла цангархтаа сайхан хилдэг харамсалтай нь одоо би бурхан болсон тэгээд ДМН-ийн даш судлаач Батэрдэн нарын одоо цаашлаад бол олон хүмүүс биэлдэ ер нь даш зөвхөгөөс ахуулаад ингээл энэ төлөө санаа төгтөг ер нь энгийн иргэч гэсэн одоо мянган мянгаар л байхаа шүү дээ. Яг өнөөдөр бол ерөнхий сайд ийм захаа ирлээ гэдгийг бол бас баяртайгаар бүлгийн хурал дээр мэдэгдээд бас энэний төлөө засгийн төлөө бас нэг тойлбартай явсан гишүүтэйгээ бас нэг хэвлийн хурал хийчихээд бид бас хэвлийн хурал бас хийж бас олон түмэнд бас мэдэгдсэн. Энэ тэгээд яагаад урд нь гэж одоо гэрээ багцсанаас 12 жил утлаа шүү дээ. Одоо засахдахгүй байсан байгуул урд бол ихэнх засгийн газрынхын үйд тийм ээ. Тэр гадны шахалт нөлөөнд ордог байсан засгийн газрынхан ерөнхийдөөч нь өөрөөс илүү ялангуяа элбэг дөрж гэдэг хүний үед бол үнэхээр бидний дуу хоолой бол цуураа болоод явдгсан байхгүй юу. Тэр хүн бол яг сайхан бэлэг дубан гэр гисэн гэж чинь яг үндэ элбэг дөрж цаана байсан байхгүй юу. Эдгэр чинь бол байсан болохоор энийг Монгол ашигтай болохгүй байсан юм аа. Одоо бол юм өөрчлөгдөж байна. Баялагтай эзэн Монгол гэж манай ерөнхийлөгчийн хөрсөхийн өрөө байна. Засгийн газар ч гэсэн тийм бодлого чиглэлтэй ажиллаж байна. Бид нар аль юм болгон өртөө зээлтэй төсвийн цорхоо гаднаас одоо нөхөж ийм ачаагүй байх юм. Жинхнээр баялагтай эзэн болохын төлөө ажиллах хэрэгтэй байхгүй юу? Эний хүчинд бас юм өөрчлөгдсөн. Эний хүчинд бол бас энэ өнөөдрийн энэ бидэнд Монголд буулт хийсэн цагтл ирж ийн гэж ойлгож болно. Ер нь их хурл засгийн газар ард иргэд нь бас нэгдмэл бодол санаатай болсон гэж хэлж болно. Эний үр дүн бас гарч байна гэж хэлэх байна. Монголыг төлөөлж байгаа төлөөлөл үүдэх зөвлөгөө том байгаа шүү дээ. Тэгэхэд одоо энэ баг вандгыг олон жил явьж байгаа. Энэ хүний жишээ нь одоо өөрчлөе гэдэг. Хоёр нь бол өөрчлөгдсөн явьж байгаа бох тий. Одоо нэг баг вандгыг бас өөрчлөе гэдэг асуудал ер нь танаа намын хэмжээнд юм уу? Ерөнхий сайдын хэмжээнд ер нь яригдсан юм. Та нар одоо яг энэ оюутлогыг ашигтай байлгыгэд
байнга одоо эндээс хүртэх хувийн наашлуулыг ингээ яваад ирээд байгаа юм. Тэр хүнийг ер нь байлгаад байх нь зөв гэж үзт юм аа, юу гэж үзт. Оюутлын тууцын гишүүний нэг нь бол одоо бага байдаг байгаа, олон жил боллоо. Энэ хүн бол Монгол Улсын эрх ашигийнхаа төлөө бас олжтой сайн ажиллаагүй. Энийг бол боловлуулах хэрэгтэй гэдэг засгийн газарт үргэлж хэлдэг. Өнөөдөр ч гэсэн энэ үйл хэлсэн ер нь хэсэд ер нь боловлуулнаа гэсэн чиглэлтэй байлаа. Эндээ гэж хэлэхэд ер нь боловлуулах ёстой шүү. Тэгээ тэр түүс дээр 3 хүн бол улс орны хөдөлгөөлтөө бол одоо санаачлагт ажиллах ёстой. Тий. Тэгэхээр одоо би таны ярианаас үзэгч гисэн биш гэсэн ингэж ойлголаа. Ер нь эрхчлээс эхлээд манай одоо төсөвт оюутлагаас тодорхой хэмжээний өр өгөөч нэ гэдэг одоо миллиард миллиардтай ороод байх нэ гэд доллараар ороод байх нэ гэж ойлголоо. Ерөнхийдөө үл тийм ойлголт байх нь зөв. Тааштай энийг зөв годирд нь явуулахад энэ баялгаас Монгол одоо хангалттай хүртнэ. Эн чинь нэг эрдэнт Монголын хэдэн жил нуруунд дээр Монголын төсвийг үүрлээ. Монголын төрийг авч явлаа үндсэндээ. Эн чинь 6 эрдэнтэй тэнцвэн шүү дээ. Бид 7 эрдэнтэй бол Монгол бас хиний сарыг харах юм. Тийм шүү дээ. Бүгд ийм амьдрах, сайхан амьдрах боломжтой болно шүү дээ. Энэ бол Монголын том эрх ашиг. Тийм ч учраас энэ том ашигийнхаа төлөө одоо түрүүний нэр дурдсан гишүүд одоо манай Ганбаатар гишүүн бас Давасрын Бат Эрдэнэ Мөнх Батч бас орно. Тэгээд олон олон гишүүд бол энэний төлөө бас ингээд ажиллаж байсан. Энийн үр дүн одоо гарлаа гэж бас хэлж болно. Энэ зөндө их хурлын гишүүний бас нэг үндсэн ажлын нэг юм биз дээ энэ. Хөө мэдээч энэ чинь хамгийн том одоо үндсэн ажилч чинь 6 эрдэнтэй тэнцэх том баялаг дэлхийд нөөс баялгаараа зэсийнхээ нөөцөөр эхний 3 шгсэн. Алттай 1800 тонн алттай орвол эхний 2-т гэж байгаа шүү дээ. Ийм баялаг тэр болгон мус орнд байхгүй байхгүй юу? Энийг үндсэндээ бид нэр дээрэмдүүлчихэд тэгээ юм ярингууда бидний ингээд энэ болохгүй байна. Энэ алдагдaltaа уучлаа гэхэд та нар хөрөнгө оруулагчдыг үргэлээ гэдэг байсан. Тэд нар нэг хэсэг одоо өнөөдрийн хүртэл үндсэндээ хөрөнгө оруулж биш байсан байхгүй юу? Зээл зөөчлөг санхүүгээр өрхөж байсан. Тий. Одоо харин маргаашнаас болвол өөр болно гэдгийг бас одоо хэлэх байна. Одоо ингээд өөрчлөлт ороод ирэхээр гэрээ жаахан үндсэндээ хөдлөхөө юу яах вэ? Одоо хоёрдугаар хөрөнгө оруулалтын гэрээ өөрчлөлтөд дахиад энэ ерөнхий сайдын үүч юм зурагдана гэсэн үг үү? Энэ хоёр тал. Тийм ойлголт үүсэх болно. 90 улсын их хурлын 92 дугаар тогтоол одоо 2019 оны 11 сард гарсан байгаа. Тэнгэр оюут толгойд Монголын эрх ашигыг хуулийн хүрээнд хангуулах гэсэн зүйл залт орсон байгаа. Дубан гэрээг зас сайжруулах бүр тэр цоцлох хүртэл асуудал яасан шүү. Тэгэхээр яг л энэ хүрээнд ажиллаж байгаа. Тэгээд энэ дубан гэрээ болон үндсэн гэрээнд бол өөрчлөлт орно. Орох үндсэндээ анхны алхам юу бол загталтаа бол эднээс дуртаад буулт хийгээд хөчлөө. Тий. За ингээд мэдээлэл өгсөн танд баярлалаа. Баярлалаа та бүхэнд. За ингээд цаг хөтөлбөр өнөөдрийнхөө онцлог сэдвийн хүрээнд оюутлын асуудлыг хөндлөө. За оюутлын асуудлын хүрээнд улсын их хурлын гишүүн боловчлон манай студид ирж тодорхой мэдээлэл өглөө.